сүүлийн одоо 20 жилд анхудаага манай эдийн засаг 10% агшилттай гарч байна. 2008 оны хямралын санхүүгийн дэлхийн санхүүгийн хямралын дараа 2009 онд манайх асхны 1.6 гарч ирсэн тийм. Гэтэл одоо ихний үлрэлийн байдлаар нэлээд их хэмжээний одоо уналттай ингээ гарч ийна гэдэг бол бас том тохиоо. Бусад дэлхийн томоохон улс хөгжингүй улсууд ч гэсэн өнөөдөр ресешн буюу одоо эдийн засгийн уналтанд орсноо аль биесээр бол зарлаад байна. Тийм учраас энэ дэлхийн нийтийг хамарсан энэ том эдийн засгийн хямралд одоо Монгол улс хэрхэн яаж тавж гарах вэ? Хэдийн хугацаанд энэ цааш та үргэлжлэх бол ямар бодлогоор яаж гарах вэ гэдэг бол өнөөдрийн хамгийн чухал асуудал.